1-1. За 144 угаартай олцогч мэмөрд орж байна. За. Давгүй сайн бэлдсэн биз дээ. Итгэл сайн байгаа. За. Ямар аюул лээ? Тав. Окей. Тасалж ярих юм байгаа юу? За, бадганыг тасалж байгаа дунд. За, бадд тахилтай тий. За. Дөрөв нэр апдейтээр энэ сонссон шүү дээ. Тэрс хинт сонгоог байсан юм байна. Ингээд нэг тасалчих. Бадга болно л ч юм уу, тий. Тэг бадга нэг тасалчих. Бадга болно уу? Бадга тасалчихгүй шүү. Бадга болно уу? Тасалхгүй мөн. Бадга тасалхгүй. Бадга тасалхгүй. Бадга тахилт хоёрыг дундуур насч болно. Аа, ингээд одоо үргэлжлүүлээд ингэ явчих дээ. Тий, явчих. За. За. За, за. Гоё итгэлтэй байна. Гоё байна. Эрэгтэй өрөвдөлтэй харагдсан тийм болохоор хэцүү дээ сонирхол хай дараа нь хүрхтэй хийгээд үз цаг бүтэ цав гарна түүний бүл цангаас хав гарна хэрвээ чи өөрөө нээ ч гэсэн чиний үз яг чи тэр шин хав гарна хүчин дитэй ямар хүчин дитэй татдаг хүчин дитэй зэрэг дүү чичээ сэн бүгд шиг сэн мөн хүчин дитэй миний дүү шин дэш чи тэр хүчин дитэй ара бас нара да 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 нара бас да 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 Эцэг бол үнэхээр бас хамгийн зөв шүү дээ. Сүүлийн дөрв ба зөвөр л амар шал. Хамгийн шал. Хамгийн байна бүр гоё юм. Яг ингээд бүтэн яг гүйтдэгцэн дээ одоо юмнаа. Болцсон шүү дээ. Одоо болцсон. Одоо давхарлах уу? Гүйтдэг. Үгүй болоо. За тэгээд мигмур дөрв ер нь бол чиний бэлтгэлтэй байгаа чи үнэ чи яг шат шатанда дандаа бэлтгэлтэй ирж байгаа тий. Тэгээд тийч юм бас үнэхээр гоё байгаа. Тэгээд ерэн чиний юмнууд ч ер нь жигдгэн байгаа шүү. Баярлалаа. За гоё байла сая. За амжилт хүсье. За баярлалаа. За 7 дугаартай. Амар болсон шүү дээ. Дуу 146. Гоё дуулж байна уу? Эсвэл гоё. Дуушны багтаамж тэр үнэхээр сайн биш тэр. Тэ? 8 тагт магтдаг шууд нэг амсаа итрээр явж мод юм. Үгүй. Тэр за нэг бүхэн таарч байна. Тэгэл бол сайхан байна. Тэгэд сансандаа хийж чадсан. Гоё байна. Юу гараа онцлог байсан гэж бодож байна. Ер нь чиний дуусан дууны цаад утга агуулга юу байсан? Яг уу бас нэг зүйрлэл те. Ямиг одоо рэпиг өөр юмтай зүйрлэе. Тэгэд одоо донтсон маягтай л рэптэй донтсон темирх утгаар үгээ бичиж тэгэд одоо бэлдэж ирсэн. Ямар торч хизэнэс оп гэдэг зүйлд дурлах болсон бол чухам яагаад өмнө тэр дундаа өөрөө хийцэнээс бичих гэсэн. Тэгээ анх яг хөө хипхоп туу сонсоод тэгэл санамсаргүй анх ер нь хипхоп туу сонсдгоо байж байгаа санамсаргүй байдлаар нэг дуу алд сонсоод тэгээд ер нь айгүй донтсон гэх юм уу ер нь тэгээд ухаж судалж сонсож эхэлсэн. Тэгээд одоо 3-4 жил болж байна ер нь л өөрөө хийж эхлээд тэгээд анх бол гэртэ одоо нэг жижиг юм мессенжер микер хийж эхэлсэн. Тэгээ тэр үеийн дуунууд бол одоо сонсоход бол бас тийм инээдтэй санагддаг. Тэгээд яг чанартай юм бол 13 оноос бол хамтлагтай болоод хамтлагаараа хийж эхэлсэн. Рэкер тэмцээний хувьд чинь зүгээр сэтгэл байдаг юм байна. Тэгээд өмнөнийхөө олон бичлэгийн сэтгэл дараа дуулсан юм байна. Тэгээд багтуу дуулж байгаа мөртөө тэрний шүүлтгийг олоод хайгуурчны шүүлт юм гэдэг юм уу. Хайгуурчтай чамд ямар санагдсан? Хоёрдугаар шаттуу. Аа тэмцээний үед бол гоё байна. Яг энэ хүү тэмцээн бас болох хэрэгтэй байсан байх тийм. Энэ айгуу хүлээжсэн. Ер нь бол зарлтыг хараад баг өөрийгөө сорьж үцхэн зөв гэж бодоод өөртөө амиг итгэлтэйгээр бэлдэж эхэлсэн.
А тэгэд яг хөө шүүлгэх бас юмгүй сонин байна. Тэгэл шүүгч нарт яг миний юу таалагдсан, дуусан таалагдсан болохоор байна шүү дээ. Би одоо чиний чихний бүглөг гарах гэж зүгээр хитэж чихний зарим нэг нь бусдыг дуурайж битэн чихний бутга мутга холбоосуудыг хилч чихний танихгүй юу хүмүүс ихэд намайг мэгээ гэдэг би чамд зураж биш шороо тухтай болохоор дуу хэдэг яа гэвэл рэп гэдэг хаттай мэг шивхүүнийг дотсуулдаг хоцтой болохоор нэгэнтээ би дотсоогоо гарч чадахгүйгээ рамтанд нь орсоо ханд чадахгүйгээ цааштай бай чадахгүй байх рэп гэдэг ийм сайхан гахалтай өвснөө соч татахгүйгээ дууг би сонсож байгаа дуунд би донтож байгаа хүмүүс өрч би саши дүгсээр байх болно буу гэж уурсаж байгаа буут би дуурсаж байгаа гүчгүүдийг сотох болмог үгүйсгээр гайхгүй нүрийг ирээд өөрийн чадлаар босгож байгаа болохоос бусдыг дагаж давтай жаваагүй санаа байгаа гэхдээ сайчин хөрөхгүй бол чадвар би үгсээр байх болон давтай ажхамаагүй эхлээд өрөгөө сонсож дуртай зүйлээ олоод түүнд хүрэх замыг өөрийн гараар зурх хэрэгтэй түгс үгж байх би шат тухай жоохон би сэрэглэн бол бостын гадаг хараа зурх хэрэгтэй өөрөө хийж үзээчгүй хүсүүг нь мэдээжгүй хэдэж бусдаг мууд хараа зурх хэрэгтэй өрөвдөлтэй харагдсан тийм болохоор хэцэж үтэн сонирхол хай дараа нь дуур хүрэхтэй хийгээд үз чамд мэдээ зав гарна тэнэг хүн лал ясаа хав дарна хэрвээ чи өөрөөгөө нэ чадвар чиний үс яг чид тэр шүн хар дарна Хөгжин гэдэг ямар хөгжин гэдгийг татдаг хөгжин гэдгээ би зүтгэж ирсэн. Мөртгий шигшэн уусан хөгжин дэвшэн. Миний төвшин дэ шилжүүлэх хүссэн бэлээ. Ойр болох нөрөн доор доод нөрөн болон гот цат дүнд торм дүнд доод доод бат бат хорон үгийг батн доор сорон гот цаасан цаас хоол бас нац хоол бат хоол цаас мод доорн